6 дугаар сарын 23-наас 26-ны өдрүүдэд 5 иргэн усан тосолдож амьнасаа алдсан бол 1 иргэн усан тосолдож хүнд гэмтжээ. Усан тосолдсон иргэдийн 3 нь аяллаар явж байсан бол 2 нь таан мангир түүхээр яваад усан тосолдож амь алдсан байна. Иймд энэ 7 дугаар сард хор бороо илбэхтэй голын төвшин нэмэгдсэн учраас иргэдийг сонор сэрэмжтэй байхыг анхаарууллаа. 6 дугаар сарын сүүлийн 7 өнөг буюу 6 дугаар сарын 23, 25-ны өдрүүдэд 5 хүн усан тосолдож амиа алдсан харамсалтай үйл байна. За гэтэл өнөөдрийн хүртэл 6 дугаар сарын 23-нд таан мангир түүхээр хэрхэн гол руу явсан 34 настай эрэгтэй болон 5 настай охиныг эрен хайх ажиллагаа үргэлжлүүлсээр гол 6 дугаар сарын 25-нд Хинтийн аймагт аяллаар явж исэн 12 хүний 3 нь хэрлэн гол тосолдож амиа алдсан юм. За амиа алдсан иргэдийн цогцыг 25-ны өдрөөс эхлэн тасралтгүй эрен хайж хамгийн сүүлийн цогцыг буюу 3 дахь цогцыг 7 дугаар сарын 1-нд олж цагдаагийн байгууллагад хүлээлг өгсөн байна. За харин туулголд живсэн 3 настай хүүхдийг аварснаас гадна Дархан уулын аймгийн Хүйтний голд живсэн залууг мөн 9 мэнд олжээ. За харин эдгээр өдрүүдэд туулголд живсэн 3 настай охиныг аварснаас гадна Дархан уулын аймгийн Хүйтний голд живсэн залууг 9 мэнд олжээ. За тиймээс аял цугаалгын улирал эхэлж хөдөө орон нутгийг зорих иргэдийн урсгал хөдөлгөөн нэмэгдэж байгаа тул иргэдийг голын эргээр зугаалахдаа анхаарал болгоомжтой байхыг онцгой эдгээр ерөнхий газраас сануллаа. Улсын хэмжээнд усны ослын 3 удаагийн одоо тохиолдлоор бол 90 хайх ажиллагаа зохион байгуулад ажиллаж байна. За Хинтийн аймагт 2 одоо иргэн байгаа. За Дархан уулын аймагт Улаанбаатарын харьяат мөн одоо иргэн 1 иргэн ослцсныг бол 90 хайх ажиллагаа зохион байгуулад ажиллаж байна. Он гарсаар өнөөдрийн байдлаар ихэд улсын хэмжээнд 20 удаагийн тохиолдлоор 33 хүний одоо амнаас гол усан тослож ирсэн байгаа. За үүний одоо 9 нь бол бага насны хүүхэд байгаа. Тийм 6 дугаар сард бол хийх нутгаар одоо хор бороо нэлээ орсон. Голуудын усны түвшин одоо маш их өрлсөн байгаа. Гол мөрний усны түвшин үерийн түвшинг 5-аас 50 см-аар давж өрлсөн одоо юм үертэй байгаа учраас баталгаатай замгүүр одоо гарам гарцтай газраар автомашинтай зорчиж одоо аюулгүй байдлыг хангахыг бол иргэдтэй анхааруулж байна. Ийхүү ар араас гарч байгаа усны ослын дуудлагаас гадна ойхэрийн төмрийн дуудлага мөн онцгой эдлийн ерхий газарт ирсээр байна. За хамгийн сүүлд өчигдөр Хөвсгөл аймгийн Эрдэнэ болгон сумын Зэрлэг багийн Нүхтийн хат гэдэг газарт гал түмэр гарч нэг га гаруй талбай шатсан бол Булган аймгийн Сэлэнг сумын Сэлэнг бүрэн багийн Баянголын их гэдэг газарт нэг га талбай шатсныг сурманд оруулж бүрэн унтраачээ. За улсын хэмжээнд бол он гарснаас хойш нийтдээ 108 удаагийн ойрын төмрийн дуудлагатай өчигдөр хамгийн сүүлд Хөвсгөл аймгийн Тариалан суман дээр ойрын төмрийн дуудлага гараад өнөө өглөө 7 цаг 30 минут бүр унтраад хүлээлгэж өгсөн байгаа. Өмнө нь бол яг нь иргэдийн нийт ойлголт нь бол хавар намрын хуурайшилтаа үйлдэл зүг ойрын төмөр гэж тийм ээ гардаг гэсэн ойлголт байсан бол одоо та бүхэн мэдж байгаа 2015, 2017 өнгөрсөн 2018 онд гэхэд зуны үйлрүүлэлт бол хэдийн ногоон тийм ээ цэцэг ногоодлыг сайхан зунд гарсан хэдий боловч зуны үйлрүүлэлт бол ойрын төмөр гарах дуудлагын тоо бол тасрахгүй байгаа. Аялал цугаалгын үйлчлэгчтэй зэрэгцэн усны ослоор 3 өнгийн дотор 5 хүний амнаас эрсэтсэн харамсалтай мэдээг иргэдэд хүргэж байгаа шалтгаан нь иргэдийг дээрх болцшгүй аюулаас сэрэмжлүүлэхэд оршдгоо. За гэсэн ч иргэд усны ослыг өөрт тохиолдохгүй мэд хэнэггүй орхитг нь усны ослын тоог нэмэгдүүлдэг юм. За тиймээс аяллаар явхаар зэхэж байгаа иргэдэд хандан хэлэхэд таны хайсан хог ойхэрийн төмөр гаргах нөхцөлийг бүрдүүлдэг тул хоггүй аялж, замун голын ирэг дагуу хайртай дотны хүмүүстэйгээ амарч зугаалахтаа анхаарал болгоомжоо дээд зэргээр нэмэгдүүлэхийг онцгой эдлийн ерөнхий газраас дахин анхааруулж санаулж байна.